үнэлгээ хийхэд барьцаа хөрөнгнөөс ахуулаад энэ зээлд олгож ирсэн хөрөнгийн үнэлгээнүүдийг хийхэд за үнийг хэлэхэд энэ хөгшин банкн дээр болсон асуудалтай ч гэсэн холбоотойгоор хөрөнгийн үнэлгээний хувь хэрэгцээ орчин хүлээх хариуцлагууд их сул байгаад байгаа. Мэргэжлийн хүмүүсийн ур чадварууд нь бас их сул байгаад байгаа нь банкн дээр байгаа барьцаа хөрөнгө дуртай үедээ ихээр үнэлдэг, дургүй үедээ багаар үнэлдэг, татвар дээр нэг өөрөөр үнэлдэг, тийм ингээд тайлан баланс дээр нэг өөрөөр байдаг, банкн дээр очихоор нэг өөрөөр үнэлдэг ийм асуудлууд үүсэж байна. Тэгэхээр та бүхэн энэ хувь хэрэгцээ орчноо нэгдүгээр сайжруулах ёстой гэж байна. Олон улсын валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд бид нарт бас өвлөмж өгсөн. За үүнтэй холбоотойгоор сангийн яам дээр бас олон улсын зөвлөх ирээд хөрөнгийн үнэлгээ үнэлгээчдийн нэгдүгээр ирэх ашиг бас одоо сайжруулах, үүрэг хариуцлагыг бас сайжруулах. За энэ хувь хэрэгцээ орчин илүү тодорхой болох хэрэгцээ шаардлага байна гэсэн. За үнийг хэлэхэд бид нар бас энэ зөвшөөрлийн тухай хуулийн дээрш төр хөрөнгийн үнэлгээчний үнэлгээний тухай хуулийн дээрч гэсэн дээр төр аль болохоор нэг олон зөвшөөрөл олгодгийг бас болиулъя. Аль болохоор мэрэгжлийн холбоодуудыг өөрснөө чадварчаад за мэрэгжлийн холбоод байна, мэрэгжлийн болон ёс зүйн асуудлууд дээр хяналт тавьдаг энэ тогтолцоог бий болгоё гэсэн. За энэ хуулийн дээр бол бид нар анх удаа бас энийг нэлээд сайн оруулж өгч мэрэгжлийн холбоо нь өөрөө өөрснөө бас нэлээд үүрэг хариуцлага хүлээдэг бас болгож өгсөн байж байгаа. За талуудын оролцоо гэдэг энэ хуучин бол зүгээр л захиалагч, хөрөнгийн үнэлгээч гэдэг хоёрхан тал байгаад байдаг гэсэн. За одоо бол ингээд үнэлгээний хуулийн этгээд байна, үнэлгээч гэдэг хувь хүн байна, за гуравдагч этгээдүүд байна, захиалагч байна, үйлчлүүлэгч байна, төрийн холбогдох байгууллагууд байна гэдэг ингээд бид нар бас энэ оролцох шалгуудыг нэлээд олноор оруулж гисэн байж байгаа. Үнийг хэлэх шүүхийн шийдвэрийн дагуу байдаг юм уу, шүүхийн шаардсанаар бид нар хөрөнгийн үнэлгээ хийх шаардлага нэлээдгүй гардаг. За төрийн өмчит компаниудын хувьд гэсэндээ энэ хөрөнгийн үнэлгээнүүдийг зохицуултуудыг сайн хийж өгөхгүй бол шаардлагатай тохиолдолд багаар үнэлж байгаа товчилчдаг. За эсвэл тайлан баланс дээр нэг хэрэггүй одоо өндрөөр үнэлэх аргагүй юм өмч хөрөнгүүдийг өндрөөр үнэлж байгаа тайлан баланс дээр бүртгэждэг бас юм асуудлууд бас үүссэн. За тусгай зөвшөөрөлтэй холбоотойгоор бид нар хөрөнгийн үнэлгээчин гэдэг энэ эрхийг бол хувь хүнд олохыг гэсэн байна. За хөрөнгийн үнэлгээчнтэй холбоотой сургалтуудыг үл явуулдаг. За манай зарим ихтэй сургуулиуд бүр үүнтэй холбоотойгоор мэрэгжлийн диплом олгодог юм сургалтуудыг бол явуулдаг болсон. Цаашдаа бид хөрөнгийн үнэлгээчдийг бүр нарийнсах ёстой гэж үзэж байгаа. Оюуны өмчийн чиглэлийн хөрөнгийн үнэлгээч, уул уурхайн чиглэлийн хөрөнгийн үнэлгээч, хохирлын чиглэлийн хөрөнгийн үнэлгээч ингээд илүү их нарийнч бас явах ёстой. За хуулийн этгээд болохоор дор хаяж хоёр хөрөнгийн мэрэгжлийн хөрөнгийн үнэлгээчнтэй ийм байж хуулийн этгээд болох ёстой. За хувь хүн өөрөө хөрөнгийн үнэлгээ хийлгэлээ хэвчлэл банкнд барьцаанд тавиулгач байдаг юм уу? Зорилгоор хуулийн этгээд хөрөнгийн үнэлгээ хувь хүн хөрөнгийн үнэлгээ хийлгэлээ гэхэд хувь хүн хөрөнгийн үнэлгээчнэр хийлгэж болно. А харин хуулийн этгээд бол илүү их үүрэг хариуцлага хүлээн мэрэгжлийн даатгалд хамрагдана. За дээрэс нь нэмээд олон нийтийн ирэх ашгийг хүндсэн ийм хөрөнгийн үнэлгээнүүдийг хийдэг болё. За ялангуяа сая жишээлбэл энэ төрийн өмч компанитай холбоотой тийм энэ өмч хувьчлалтай холбоотой хэмтэлэн эдгээр хөрөнгийн үнэлгээнүүдийг бол хувь хүн ганцаараа би хөрөнгийн үнэлгээт хийчихэд үүний дараагаар асуудал үүсэх юм бол миний хүлээх үүрэг хариуцлага бол маш хязгаарлагдмал. Тийм учраас энүүнийг заавал хуулийн этгээдээр хийлгэх ёстой гэдэг ийм байдлаар хуулийн зохицуултуудыг хийж өгсөн. За мөн санхүү бүртгэлийн асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгуулах буюу сангийн яам өнөөдөр мэрэгжлийн нэгдсэн арга зүйн үгээр хангах ёстой, мэрэгжлийн байгууллагатай хамтран ажиллах ёстой, хуулийн этгээдэд тусгай зөвшөөрөл олгох нь дээрэс нь чанарын хяналтуудыг хэрэгжүүлэх нь асуудлуудыг хэрэгжүүлэх ёстой гэж үзсэн. Нийтдээ 200 гаруй хөрөнгийн үнэлгээчин байгаа ч гэсэндээ яг энэ шаардлагыг тавиад хөрөнгийн үнэлгээний хуулийн этгээд болгох юм бол маш цөөхөн болохоор харагдаж байгаа. За заримдаа жишээлбэл арилжааны банкуд гэдэг жихад өөрийн хөрөнгийн үнэлгээчнтэй байдаг. Бид нар нөгөө банкн дээр очиход хүмүүс нөгөө гомдлоод байдаг штэ. Татвар дээр очихоор миний өмч хөрөнгийг орд хашгиж үнэлээд тэгснэ банкн дээр очихоор миний өмч хөрөнгийг бараг амбар шиг үнэлээд байна. Тэгэхээр яг миний хөрөнгийн үнэлгээ яг ямар байх ёстой юм бэ гэд. За бид нар мөн энэ удаа хуулийн дээр хөрөнгийн үнэлгээ хийх энэ журам аргачлал гэж оруулж гисэн байна. Тэгэхээр одоо бол банкуд яаж нэ гэхээр банк болгоо өөр ингэсэн хөрөнгийн үнэлгээ хийдэг журамтай. Энэ бол нэгцэн журам бол байхгүй. Тэгэхээр зарим банкуд бол гайгүй үнэлээд авчдаг, заримуд нь маш багаар үнэлдэг. Ийм байгаад байгаа учраас энүүнийг санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга буюу сангийн яам холбогдох энэ төрийн байгууллагуудтайгаа хамтран энэ аргачлалуудыг батлана гэж. Тэгэхээр санхүүгийн тайлгын нэлийн зориултаар гэхэд хөрөнгийн үнэлгээ хийхэд сангийн яам энэ аргачлалыг батлана. Дуудлага худалдааны зориултаар гэхэд сангийн яамын аргачлалыг батлана. За барьцааны зориулттайгаар буюу тохиолдолд Монгол банк эсвэл санхүүгийн зохицуулах хороотой хамтран энэ аргачлалыг батлана гэх. Тэгэхээр нэгдсэн аргачлалаар бүх банкуд хөрөнгийн үнэлгээгээ хийгээд эхлэх юм бол нөгөө хийдүүлдэг, ихэр үнэлдэг, багаар үнэлдэг энэ асуудлууд бас одоо багаснаа гэсэн.
За ингээд үйл хөдлөх хөрөнгийнхээг бол жишээлбэл барилга отоогоолтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагатай. За оюуны өмчийн гэхэд оюуны өмчийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагатай. Ашигт малтмлыг гэхэд уул уурхаан асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагатай гэд ерөнхийдөө хөрөнгийн үнэлгээ хийх шаардлагатай асуудал болгоноор тухайн төрийн байгууллагатай хамтран энэ аргачлалыг өнөөдөр баталнаа гэдэг энэ байдлаар хуульд бид нар бас оруулж өгсөн байж байгаа. За мөн энэ одоо түрүүн хэлсэн энэ олон нийтийн эрх ашиг хүндсэн үнэлгийг үнэлгээний хуулийн этгээд заавал гүйцэтгэх нэ гэдэг. За одоо бид нар энэ аудитын одоо компаниудын хувьд ч гэсэндээ манай хувийн хвшлийнхан басаа мэдчихэв. Бид нар ингээд санхүүж ажиллаулаа, дараа нь мөнгө төлөөд аудит хийлгэсний дараагаар татвар дээр очиод баахан татврын одоо юунууд торгуулоо тавьчихдаг тийм. Тэгэхэдгүй бид нар мөнгө төлөө танаар үйлчлэг авах ус хийлгэсэн шүү дээ. Тэгээ одоо та ямар хариуцлага хүлээх юм бэ гэхээр ямар ч хариуцлага хүлээх юм юу байдгүй хууль зүйн хувьд. Тэгэхэд бид нар олон нийтийн нэр хашиг хүндсэн үнэлгээг бол заавал хуулийн этгээдэр гүйцэтгүүлнэ. Үндэр төрийн болон орон нутгийн өмч хөрөнгийг хувьчлах, үйл хөдлөх хөрөнгийг худалдахад төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдийг шинээр байгуулах, өөрчлөлт байгуулах, хувь нээлсэн хөрөнгөд өөрчлөлт оруулахад төрийн өмчид болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдийн хувьцааг нийтэд санал болгон гаргах гэхмэтчлэн эдгээр тохиолдолд заавал хуулийн этгээдэр гүйцэтгүүлнэ гэж байж байгаа. Тэгэхээр манай чиглэл хөгжлийн банк гэдэг жахад төрийн өмчид гэдэг утгаараа чиглэл заавал хуулийн этгээдэр хөрөнгийн үнэлгээнүүдийг нь хэлгэнэ гэсэн. За энэ бол ялангуяа нөгөө төрийн өмчийг үнгүүдүүлдэг, зардаг, за төрөө хэлсэнчлэн дуртай үедээ өндрөөр үнэлдэг, дургүй үедээ багаар үнэлдэг ийм асуудлуудыг бид нар бас багсгасан байж байгаа. За хуулийн дээр бас нэг оруулж өгсөн зүйл нь болохоор одоо манай хөрөнгийн үнэлгээ хэлгэжсэн хувийн хвшлийнхэн бол сайн мэдж байгаа. Ерөнхийдөө үнэлгээний одоо нөгөө захиалагч үнэлгээний компани гэдэг юм үнэлгээч хүн хоёр хооронд үнэ тохирохтой ихэнхдээ ингээл таны объект чинь ямар үнэтэй тэрүүний 0.1 хэдэн хувиар үнэлгээний ажлын үнэлгээ тогтно гэж байдаг. Тэр нь болохоор дуртай үедээ захиалагч тал нь өндрөөр үнэлүүлдэг, дургүй үедээ багаар үнэлүүлээд явчихдаг. А одоо бид нар яаж гинэ гэхээр энэ үнэлгээний одоо үнэлгээний ажлын үн бол үнэлгээний нийт дүнтэй ерөөсө хамаарах ёсгүй. За ингээд ажлынхаа нийт объемыг тогтоол хоёр талаас гэрээгээ үлдээд явах хэвээр нэг юм урамшуулал байдлаар миний өмч хөрөнгийг өндрөөр үнэлчээрээ төвлөв би таны одоо үнэлгээний ажлыг чинь үнэл хөлсийг арай өндрөөр тогтон шүү гэдэг ингэж байж болохгүй. Гэт за ингэхгүй бол ерөнхийдөө бол манай яг үнэглэхэд одоо манай хотын төвийн объектууд хүртэл татвар дээр байгаа тайлан баланстар байгаа тав хүн үнэлгээг наад харах юм бол шал өөр өөрөөр үнэлгээтэй байдаг. Одоо банкнд барьсан тавих гэж байгаамаа гэд өндрөөр үнэлүүлээд тавьсан байдаг. Манай тусгай зөвшөөрөл авахд хөрөнгийн хэрэгцээ шаардлага өндөр байгаад байгаамаа гэд өндрөөр авсан байдаг. Тэгсэн мөрчлөө яг хажууд талынх нь адилхан 10 давхар объект нь болохоор бараг 5 дахин бага үнэлгээтэй ингээд байж байгаа. Тэгэхээр Монгол улсын хувьд бол энүүнийг бид нар хуулиар ямар ч байсан энэ бүх зохицуултуудыг бол бас нэлээдгүй хийж өгсөн. За мөн үнэлгээний энэ олон улсын стандартын зарчим, түүнд нийцсэн нэгдмэл арга аргачлалуудыг бид нар бас нэвтрүүлж оруулж өгсөн. За сангийн амны дэргэд нэгтлэн бодох бүртгэлийн хороо гэж байдаг. Тэгээ энэ хорооноос энэ стандартуудын орчуулгыг одоо хийж баталж Монгол улс даяар энэ хэрэгжүүлэх энэ ажлыг бас цохон байгуулдаг. За энэ хүрээнд энэ олон улсын аргачлалуудыг бид бас оруулж өгсөн байж байгаа. За төрийн зарим чиг үүргийг нөгөө хувийн хвшлээд төримс байгууллагуудаар гүйцэтгүүлэх ажлыг бол энэ хуулийн дээр нэлээдгүй суулгаж гисэн. Одоо уг нь бол хамгийн чухал зүйл нь одоо бидэнд мэрэгжлийн холбоотын тухай хууль, төримс байгууллагуудын тухай хууль уг нь бол төрүүлж гарах хэрэгтэй байгаад байгаа даа. Харамсалтай нь манай бараг салбар болгон нэг үш нэлээдгүй олон мэрэгжлийн холбооттой. Мэрэгжлийн холбоотууд нь хоорондоо хил ам ойлголцдоггүй. Бараг нэгэнтэй нь уулзахаар та тэгвэл бид нар тань тэр хуралд чи ирэхгүй шүү гэд ингээд та би юнисээ гэж бараг шантаажилсан байдалтай ийм мэрэгжлийн холбоотой төрийнс байгууллагууд бас цөөнгүү байна. Угтаа төр өөрснөө энэ зөвшөөрөл олгодог энэ төр энэ олон ажлуудыг төрийнс байгууллага руу шилжүүлээд за ингээд одоо жишээлбэл орчуулга, хэрэглээний энэ стандартуудыг орчуулдаг, хэрэглээний тайлбар гаргадаг, үндэсний үнэлгээний стандартыг боловсруулж батлуулдаг. За энэ бүх зарим ажлууд дээр мэрэгжлийн холбоотууд маань өөрснөө оролцоод ямаар байгаа. Гэтэ бид нар энэ дээр нийтийн эрх зүйн хуулийн этгээд гэж бүр томьёолж оруулж өгөөд энэ нь бүх гишүүдээс бүрдэн бүх гишүүдээс удирдах зөвлөлтөй болон тэн дээр тодорхой хэмжээний хураамжтай байна. Ёс зүйн болон мэрэгжлийн зөвлөлтөй байна. Одоо мэрэгжлийн зөвлөл нь төврийн аргаар байдаг юм уу? Хийсэн ажлууд дээр нь үнэлэлт дүгнэлт үүсэх нь за мөн мэдээллийн сантай болон за мэдээллийн сантай болсноор яах вэ гэхээр жишээлбэл би шинэ өөрөө үнэлгээч хүн байлаа гэхэд би хотын төвийн 5 давхар объект үнэлэх гэсэн юм а гэхээр за яг таны үнэлгэж байгаатай адилхан объектыг өнгөрсөн жил
бид ингэж үнэлж манай мэдээллийн санд байна гэд хооронд нь харьцуулж үнэлгээ хийх бас боломж болцсон. Би болж байна гэсэн. За ингэснээр ялангуяа татвараас байд юм уу зайлшгиж багаар үнэлдэг, эсвэл дуртай хэнтэ өндрөөр үнэлдэг энүүнийг бид нар мэдээллийн сангаар оруулж ер нь хардаг болно гэсэн. Цаашдаа бид нар энүүнийг улсын бүртгэл татвартай холбоотойгоор энэ мэдээллийн сангууд маань бас нэлээ нэгдмэл болдог. Тэгээ нөгөө татвар дээр хүнэлгээ, барьцаа хөрөнгөний үнэлгээ тэг ингээд улсын бүртгэл дээр хүнэлгээ энэ бүгдүүд ерөнхийдөө нэг юм нэгдмэл бас нэг үнэлгээний системтэй бүртгэлтэй болох нь цаашд юм бас юм чиг хандлагатай явж байгаа. Төрийн уйлсанчлан мэдээллийн санг бас бүртгүүлнэ. Ялангуяа энэ хуулийн этгээдүүд бол төрийн өмчийн байдаг юм уу? Уул уурхайн томоохон хөрөнгийн үнэлгээнүүдийг хийгээд эхлэх учраас зайлшгүй мэдээллийн сан үүсгэе. За одоо бол ингээд нэг тухайн компани байдаг юм уу? Хувь үнэлгээ чинь хийсэн мэдээлэл нөгөө хүнтэй хамтдаа яваад өгдөг. Бараг хувь хүн өөрөө компьютер нөгөө өөрийнхөө компьютерийг форматлчвал тэр бүх мэдээлэл устдаа далуу болчдөг байсан бол энэ үнийг компани болгон мэдээллийн сантай байна. Хуулийн этгээд болгон мэдээллийн сантай байна. Мэдээллийн сангийнхаа аюулгүй байдлыг хангана. Хийсэн тайлан мэдээллүүдэд томоохон энэ мэдээлэл энэ хөрөнгийн үнэлгээнүүдийнхаа мэдээллүүдийг энэ хорооныхоо мэрэгжлийн одоо төрийн бас байгууллагын мэдээллийн сан руу бас нэгтгэж байна. Ингэж одоо үнэлгээ өмчийн үнэлгээнүүд ерөнхийдөө нэгдмэл энэ хий гардгүй байх энэ хууль эрх зүйн орчин бас бий болгосон байж байгаа. За ингэжээж ер нь манай Монгол улс бид нар өнөөдөр олон улсад үйл хөдлөх хөрөнгийн татварул жишээлбэл нийт бараг татварын орлогын 10 орчим хувийг бүрдүүлдэг. Монгол улсад бол 1 орчим хувийг л бүрдүүлж байгаа. За энэ нь ингээ хараад үзэх юм бол яа гэвэл төрөүний хэлсэнчлэн янз янзын үүтэй үнэлгээтэй. Зарим нь 10 давхар байшин 2 давхартай адилхан үнэлгээтэй. Оюуны өмчийг бол бараг үнэлж одоогоор чадахгүй байж байгаа. За дээрэс нэмээд соёлын энэ өвүүдийг үнэлэх ажлууд бас үнийг хэлэхэд бас жоохон дутуу төлмөг байж байгаа. Байгалийн баялагын үнэлгээч гэсэндээ бас алдаа дутагдaltaй энэ явж ирсэн энэ цаг үед хөрөнгийн үнэлгээний тухай хуулийг ингэж шинжилж найруулж гаргаж холбогдох хуулийн одоо төрийн байгууллагуудыг хариуцлуулж уулснаар ялангуяа энэ өмч хөрөнгөтэй холбоотойгоор завшдаг авлиг хөл ахуулын хэрэг энэ бүхт одоо асуудлууд бид нар чигдэрнэ гэж үзэж байгаамаа. Тэгэхэд нэмэлт та бүхэн маань асуудал бай, асуулт байвал хариулахд бэлэн. Төрийн ордноос манай сурчлах багийнхан мэдээлэл өглөө дэлгэрэнгүйг та бүхэндээ бид